хууль завшхийг оролдогчд цөхөнгөө барж байна. Харин хууль сахиулагчд ажлаа урамтаа хийдэг болж байна. Яаж ч яриад болсонгүй, хууль яриад хөдлөхгүй байна гэж төрийн албан хаагчийн ийм үйлдэл, ийм шин хандлагын тухай хүмүүс ярьж байна. Эрхэм нөхдөө, чамлахаар чан гатах гэж баггүй зүйл цэгцэрч бас зөв тийшээ салхи эргэж байна. Хууль идэх хуухийн донтонгууд эмээл хазааргүй юм шиг айшилдаг. Хууль үйлчилдэг, эс үйлчилдэг давхаргын хямрал дэлбэртлэн даамжирсан үе бас байсан юм шүү. Одоо тийм адгийн ёс зүй бүрэн алга болоогүйч хорхойтсон баавга шиг айшилдаг байсан нөхдүүд үүр үүрэндээ шургасаа. Төрийн албыг үнэлдэг, түүнийг ид бах болгодог байдал эцэс болж байна. Эцэс ч болох ёстой. Мөнгөний өмнө хууль мөксдөг байсан. Одоо хуулийн өмнө мөнгө мөксдөж эхэлж байна. Гэхдээ мөнгө хүчтэй байна. Хүмүүс харж байна. Олон түмэн ам амандаа муугийн жишээ болгон ярьж байна. Өмнө нь мөнгөөр бүхнийг шийддэг байсан. Одоо мөнгөөр шийдүүлдэг хэрэг жишээ авах хэмжээнд хүртлээ цөөрч байна. Цөөхөнч вэ энэ дутагдал? Мэдээж тодорхой хуульчтай, тодорхой хүнтэй холбоотой асуудал. Энэ бол нөгөө талаар хууль шүүхийн байгууллагад явагдаж байгаа эерэг зөв өөрчлөлтөд төрийн албыг үнэлдэг, түүнийг эд бах болгодог байдал эцс болж байна. Эцс болох ч ёстой. Мөнгөний өмнө хууль хүчин мөксдөг байсан, одоо хуулийн өмнө мөнгө мөксдөж эхэлж байна. Гэхдээ мөнгө хүчтэй байна. Өмнө нь мөнгөөр бүхнийг шийддэг байсан бол одоо мөнгөөр шийдүүлдэг хэрэг жишээ авах хэмжээнд хүртлээ цөөрч байна. Цөөхөн ч вэ энэ дутагдал бол мэдээж тодорхой хуульчтай, тодорхой хүнтэй холбоотой асуудал. Энэ бол нөгөө талаар хууль шүүхийн байгууллагад явагдаж байгаа эерэг зөв өөрчлөлтөд үзүүлж байгаа тэдний эсэргүүцэл. Дураараа дүрэгдэг байсан цагаа сангалзагчид Монголын нийгэмд өрнсөн шудраг ёсны хувьсгалыг зогсооно гэвэл санааны гарзаа. Учир нь хүмүүс шудраг ёсыг усаагаар адил хэрэгтэй зүйл гэдгийг ойлгосон. Одоо хуулийн засаглал шудраг ёс Монголын үндэсний баялаг болсон. Монголын төр авилахчдын атханд байсан үе бий. Одоо тэр нүгэлт савраас айжмаар ангижирч байна. Шудраг бусын үрийг тарихчид, түүний жимсийг хураагчид Монгол орныг сайн зүйлд хүргэхгүй гэдгийг манай иргэд ойлгодог болсон.